Go. За guys, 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 guys. Байхгүй. За guys, за guys, X 7. Тэр Forge тоглоё. Forge тоглосоор та нар үйж байгаа юм. Тоглолмоор байгаа тоглоомоо ямартай ч та тоглолмоор байгаа тоглоомоо коммент хэсэгт бичээрэй. За guys. Тэгэхдээ энэ Demo class маш азтай юм оногддог. Бол тэрга. Өөрийнхөө классыг хэлдэ. Angel. Angel класстай манайх. Ваа, тоглох гэсэн чи. Нэх их хүн тоглохгүй байх чинь яагаад юм бол. Guys. Энэ тест ийм хурдл тоглоом. Би бол энэ За, дараагийн видео миний чанал болохгүй. Мэднэ. Байж энэ бичлэгээ дуусгах гэж. Guys, та нар YouTube дээр байдаг нэг лаван газар нэг юм байдаг гэдээсэн. Тэрийг чи би олсон guys. Гэж би яг иш явна. Иш ингэ яваад гэл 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 яа тэгэл яаж сайн олоод илээ. Иш олоо. Чи зүгээр бай. Ма? Мэ мэ мэ. Это болж байгаа боллоо. Амжилт зүгээр видео хийчих гэхэд. Зугтсан юм байна. Мо зугтагч. No. Төгсөөгийн YouTube-ийг олж үзээ. Би энэ удаагийн бичлэгээр үзье. Надад нэг хүн үнэмшил байдаг л гэж хар. Нэг юм байхгүй тийм. Энэ тэгээд эндээс хэлгээд тэгээд эндээс гэж Газ амар хийхээр ингэх амар хийх үү хийх үү. Хийж Катанаас нь л ингэхэд бол 65 армор хэл. Армор армор. Армор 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 армор. За энэ дээр дараа нь ич тань гэж байгаа. Аа. Эндээс гоож юм мэдээч биш ээ. Өм. Шар дээр тааруулах гэж. Шар дээр нэг бол тааруулж чаддаг байгаа. Гэхдээ энэ бол хэцүү шүү guys. Нэг амархан юм байна шүү дээ, нэ шүү дээ гэдэг. Хүмүүс зарим хүмүүс хэцүү, зарим хүмүүст амархан байдаг шүү. Ваа! Оо, шүлэг. Амар 3 2. Бум. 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 На бум. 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 No, би гурав алдчихлаа, энэ муу болсон байна. Нээлт гэж байгаа. Оо, миний хувьд нь сайн юм байна. Guys, index, 7, 7, 30. Энэ зүүх үү, guys? Тэгээ 41 төвшин. Энэ миний юмнаас бол суух юм байна. Гэтэл шүлэг харагдчих чинь тий. Нөмчтэй мөд зогцсон, за энэ одоо. Энэ хоёр дахь урт видео олчлоо, guys. What? Яаж миний яваа за. За. Үгүй. Хамгийн урт видео болчлоо, guys. Wow, thanks, bro. За, бичлэгээ хүндэд дуусгацгаая. 6 минут хийгээд байгаад уучлаарай. Дараагийнхаас нэг апдейт орох гэж үзнэ. Тэгтэл орж чадахгүй.